Тонгол Тамир киноны Дулмагийн дүрээр олон сэтгэлдээ хоногшсон Монгол улсын гавьяч үзэгчин Дэлгэр Жаргалыг таних хүн үгүй. Түүний охин Монголын үндэсний олон нийтийн телевизийн нэвтрүүлэгч Гантхмаг өдгөө хэн бүхэн мэднэ. Тэрээр олон жил ажилласан буйраа сэлгэлээ. Хүний амьдралд өдөр бүр баяр, гинтийн бэлэг гих мэт олон сайхан тохиолдлууд байдаг. Миний хувьд анх эфирт гарсан өдөр минь, анх ээж болсон өдөр минь, игчлэгээ илгээ өгч ахархан ч гэсэн амьдруулж хамт байсан мөч бүхэн санаанаас минь юр салдаггүй сайхан баярт өдрүүд байсан. Тим сэтгэлийн сайхан баярт гинтийн бэлгийг өнөөдөр шин телевизийн шин хамт олон шижгэнсэн залуусаасаа үнэхээр гинт авч ёстолныг тэнийтлээ барьлав. Эфирийн дундуур залуус маань үзэсгэлэнтэй цэцгийн баглаа тэврэн бүгдээр орж ирж намайг баламтуулж бас баярлууллаа. Маш их баярлаа. Миний хамт олон World TV хэмээн цахим хуудаснаа нэгтэлжээ. Ганц байж та World TV дээр тавтай морил. Баярлалаа. Таа хатгаа юм шиг хэрэг үүсгэж баярлалаа. За тэгвэл баяр хүргэе. Баярлалаа. За хаас бидлээс болохгүй те бас бидний хамт олонгийг сонгоод та өнөөдөр бидэнтэй энэ сайхан залуучуудтай хамт ажиллах гээд ажиллаж эхэлж байгаа энэ мөчд бас танд баяр хүргэе. Та сэтгэлээс олсон. Одоо яг тулгумдад хэлэх үг хэцүү хүн байна. Олдохгүй байна. Ямар ч байсан шинэ хамт олон, шинэ телевиз, шин сайхан шижгэнсэн залуучуудтай ажиллах болсондоо баяртай байна. Анхны сэтгэгдэл маш өндөр байлаа. Ер нь амьдралдаа ч юм уу ажил мэрэгжилтэй ч юм уу хүн ер нь ямар нэгэн байдлаар эрсдэл гаргаж өөрчлөлт хийх хэрэгтэй юм шиг хэрэг гардаг үе байдаг юм байна. А энэ өөрчлөлтийг би бол их зоригтой эхэлсэн. Хуучаан толон маань намайг бас явуулах дурггүй л байлаа. Гэхдээ ийм сайхан залуучууд, ийм сайхан шин телевиз яа ингэж чиний сонсонгүй баярлалаа хүмүүстээ та бүхэнтэйгээ хамт гар сэтгэл нийлж ажиллах болсондоо баяртай байна. Бүгдээрээ шижигнүүлнэ. За, за баяр хүргэе. Юу? Санч үйлж болохгүй юм да. Одоо бичих гэж чинь уйлах гээд байна шүү дээ. World телевиз арай минь төргийн амьдрал олон өнгөтэй бид өдөр бүр эх оронд болон дэлхийд дахинд мөн экспорт ертөнцөд өрнсөн өнгөнгийн мэдээллийг онцлон та бүхэндээ хүргэж байх болно. Өнг мэдээллийн хөтөлбөрийн 19 цагийн мэдээ эхэлж байна. Телевизийн салбарт дуу хоолойгоо дахин түгээхэр болсон Гантхмаа нэвтрүүлэгч дэлхийн чимээг дэрэгдээс нь нүрэтэй World телевизийн шин залуу Халуун Дулаан гэр бүлд өөрийн өнг төрх орон зайгаа нэмэн ийхүү орж ирлээ. Нэвтрүүлэгч Гантхмаа ихчлээгээ хамтран ажиллах болсондоо бид бүхэн ч бас баяртай байна. World телевиз.